За, сайн мэцхан юу яцхан манайхаа ингээд бүүндөрөө Berserk Band of Hawk үргэлжлүүлэн тоглолцох вэ? Хамгийн сүүлд юун дээр зөкслөө? Итгэхгүй. За, ийцэн Golden Age Park Zot-тай тулдах хэсэг. Skip. За төр үүч. Яа, за ганцхан зооттой үсгэнэ. Battle preparation equip ойлгохтой юм байна. Яа. Бостын зарчлаа. Зарсан санагдаад байна тий. Окей, let's go. Ойр тоглоог мартсан байж магадгүй шүү. Тэтэ гайг баха. Франки. Франкигийн хаалаа. Йоо. Яг эндээс эхлэв тэгэл амар юм болж эхэлдэг байхгүй. Гацсыг эндээс эхлээд ингээд чөтгөртэй таарч байгаа хэрэг. Хамгийн анхны чөтгөртэй таарсан хэсэг нь энэ. А ингэж зохтсон шүү дээ. Оо, цухтара. Оо, fuck. Аа, цухчлаа. Сара, хоп. Oh fuck. Комбонуудаа мартсан байх шүү. Ah fuck. Мач су а Берсерк мод хийж чадах нь уу? Берсерк мод fuck. А за за. Oh my god. Цохтара, цохтара. Оп. Ай ай.
Ёо. Амар хату биетэн нас. Анх удаагаар миний биед хүн хөрж ийн гэж. Тэгээ сэлэм өргөж байгаа хүн бол чи гэж баярлж байна. Би чамтай адилхан хүнтэй тулдахын тулд энэ 100 жил амьдэрсэн ч гэж магадгүй гэж. Йоо. О май год. Цогторо. Гаатан тоо. За, large fight. Окей. Freeze mode. Oh fuck. Цогторо. Ханасын. Ёй. Цогторо, цогторо, цогторо. Ай. Цусаа яаж нөхөх вэ? Fuck. Oh fuck. Аа, ингэж нөхөх юм. Цогторо. Мод актив. Оо fuck, цогторо. Мод эхлүүлчихсэн шүү юм. Цогторо. Oh fuck. Цогторо. Цогторо, цогторо. Йой. Мод байж байгаа юм даа. Цааш байж. Йоо, цогторо, цогторо. Бүр илүү мод аа. Oh fuck. За яаж итгэж үлдэв лээ. Оо би буруу юм ашиглаад.